Гэхдээ би одоо нөгөө би Синжилэнд байсан болохоор надаа энэ загвар нь илүү таалагч. Нааны За надад илгэмжээр Синдрелагийн юм гой гутал ирсэн. За тэгээ үлдсэн 4 өнжихийн гутлыг үзгээд Alto брендээр ирсэн байна. За Alto брэнд нь болохоор хамгийн анх Disney-тэй хамтрахдаа Cinderella Collect гаргаж ирсэн. За тэгээ тэрний сайж нэг зах зээл аягүй амжилттай яваад араас нь одоо бидний сайн мэдэх гүнжнэрийн юм коллекцод шинээр гарч ирсэн. Тэгээ ерөнхийдөө бол харахад яг тийм эмхтэлэг шинж чанараа гадгасан мөртлөө бас дээрэс нь ингээд яг гүнжүүдийнх нь юм жижиг жижиг деталлыг оруулж өгсөн юм хөрхөн чамин коллекц гарсан байлээ. Тэгээд яг эмхтэн хүн болгоны дотор одоо бяцхан гүнжүүд нөгдөг эмхтэн хүн бүр өөрсдийн гэсэн өөр мөрөөдөлтэй яг тэрийг нь татдаг гэсэн юм хөрхөн коллекцод гарсан байна. Тэгээ бүгдээрээ нэг нэгээр нь танилццгаая. За надад ирсэн загвар буюу Disney-тэй хамгийн анх хамтарч гаргасан Cinderella коллекц байгаа. Тэгээ ерөнхийдөө Cinderella гэхээр нөх хүн болгоны бодолтыг болор шахаа буудаг. Тэгээ яг тэр утгаараа яг 12 цагийг заасан юм цагтай. Тэгээ доотлоо There's No Midnight гэдэг энд ийм сүх төр ийм жижиг сажиг ийм деталлуудыг оруулаад яг ингээ харахад угаасаа яг нөх Cinderella-гийн болор шахаа шиг харагдсан ийм хөөрхөн загвар байна. Тийм одоо би өмссөн байгаа л да тийм өргөн өсгөөтэй учраас өмсгөд айгүй. Ивтэхэн байсан. Тэгээ дээрэс нь Cinderella-гийн шахаа гэхээр нөгөө гээхтэг гэдэг яг санаанд ордог шүү дээ. Тэгэх юм бол яг энэ загварын хувьд бол өөр юм мөнгөгүй эрдэнээр хийгдсэн. Учираас огт гээхтгүй, сурахгүй айгүй юм хөрх ивтэхэн. Тэгээ айгүй хөөрхөн загвар байна. За дараагийн гүнжин ман коллекц болохоор та хэд яг харж байгаачлан Snow White. Тийм цасан цагаан өнгөтэй юм гуталтай цөөхтэй юм коллекц энэ. За гуталны үед гэх юм бол доторталтай Snow White-ыг дүрссэн. Гадналтаа болохоор яг нөгөө талмин энэ дэлхийн хамгийн үзэсгэлэнтэй нь хин бэ гэдэг дэж тэр үг нь орсон. За тэрнээс гадна үсгийн дээр бас юм хөөрхөн чимэглэлтэй алсаг өнгөтэй юм зүрхэн чимэглэлтэй юм байна. За цөөхний үед гэх юм бол бас өөр юм цасан цагаан өнгөтэй. Тэгээ энэ дээр яг нөгөө нэг хатсан улаан халам гардаг штэ тэрийг нь юм улаан зүрхээр дүрссэн. Тэрнээс гадна цөөхний мань оосрын дээр болохоор яг юм алимтай, бантгтай, зүрхтэй гэдэг юм чимэглэлүүд нь орж өгсөн. Ерөнхийдөө бол харахад юм энгийн цөөх шиг хэрнэ. Яг нөгөө нэг гүнжийн мань илтгэсэн жижигсэн юм деталлууд орсон учраас айгүй өөрх юм загварлаг мөртлөө чамин юм коллекц болсон байна. За бидний дараагийн гүнж болохоор Jasmine. It's lovely. За ерөнхийдөө бол угаасаа яг жасминийг илэрхийлсэн юм зөөлөн цэнхэр өнгөтэй. Тэгээд гутлан дээрээ болохоор яг жасминийг дүрсэлсэн. Тэрнээс гадна хажуу талд нь энэ нөгөө шидэт дэнлүүг оруулж өгсөн. За тийм мөн доор нь бас байгаа. Ийм загвар байсан. Тэгээд ийм өргөн өсгөөтэй учраас бас хөлд өмсгөд айгүй эвтэхийн юм билээ. Тэгээд тэрнээс гадна цүнхтэй хасараа цүнхэн бас хөөрх юм байсан. Ийм битүүш ихтгээтэй. Тэгээд энэсээ гадна урт осортой, богинохон осортой гэдээ осон дээрээ болохоор яг одоо энэ жишээлбэл яг жасминий нөгөө толгон гоёл дээр байдаг юм нөгөө өнгөтэй юм чулуу. Тэгээд ийм сартай, дэлгүүтэйгээ Disney X Alto гэсэн юм бичгтэй. Тэгээд ерөнхийдөө бол яг ингээд хослуулаад өөрөхөд нөгөө өөр юм гялалцсан шигтгээтэй учраас бас эмхтэй хүмүүс яг нөгөө төрөө ярсантай адилхан гүнжиг нь гаргаж өгсөн. Тийм айлгүй загвар үлээ. За таид миний гартаа барьсан байгаа сарнаг хараад баса дараагийн гүнжийг мань гадарлаж байгаах. Энэ болохоор бэл гүнжийн юм коллекц байгаа. Тэгээ ерөнхийдөө аль гаднаас нь харахад илүү тийм өдөр тутам дүмсэх тохиромжтой юм сандаалн загвар байгаа. Гэхдээ бас яг харахаар өөр дээрээ бэл гүнжийнхаа зургийг гаргасан. Тэгээ дээрэс нь шилэн аргад байдаг элбэтүүлсэн сарнайгаа яг энэ тунхлаг өнгөтэй өсгийтэн дээрээ гаргаж өгсөн. Бас хөөрхөн санагдлаа. За одоо миний үзүүлэх гэж байгаа загвар болохоор Ariel-ийн коллекц байгаа. Ерөнхийдөө бол яг лусын дайныг илэрхийлсэн ийм солонгорсон өнгөтэй. Тэгээ яг Ariel-ийг илтгэсэн бас ийм сувдан гоёлтой, хясаатай дээр дороо ийм ганган загвар байсан. Тэгээ ерөнхийдөө надад яг хамгийн их таалагдж байгаа хэсэг нь буюу дээшгийн ингэж шилбэ хүртэл уйдаг. Тэгээ энэ дотроо ерөнхийдөө сүүлийн үеийн гутлууд ийм болчиход байгаа шүү дээ. Дотроо өмд энэ хийгээд уйчиж болохоор ийм гой загварлаг болоод ирсэн. Тэгээ тэрнээс гадна энэ загвар маань өөр ийм хос цүнхтэйгээ
цүнхэн дээрээ бас яг арайлыг илэрхийлсэн юм жижигхэн деталлууд оруулчихсан. Арайлтыг одоо энэ чинь одоо хамгийн сайн найз нь байх шигтэй тий. Тэгээд яг юм совтон байруултай, цүнхний өнгөний хувьч гэсэн яг бүх талаас юм солонгорсон өнгөтэй. Тэгээд ингээд хослуулаад өөрөөд өмсгөхөд бол хөрх харагдах юм байна. За тэгээд бүгдээрээ хамтдаа өмсөд үцсгэе. A few moments later. За энэ дугаараар үзүүлсэн Disney Collect та бүхэн таалагдсан гэж бодож байна. За тэгээд Aldo брэндээр болохоор шинээр гутал цүнх аксессуарууд ирсэн байгаа. Тэгээд та бүхэн Aldo брэндийн бүх бүтээгдэхүүнийг Pocket Zero ашиглаад ямар ч уурчлахаагүй шимтгэлгүйгээр 6 хуваан төлж авах боломжтой байгаа. За тэгээд уламжлалт ёсоор энэ дугаар дээр манай азтан тодорно. 3 азтан маань болохоор тус бүр 200 сая төгрөгийн эрх хэмжигт хүссэн бараагаа авах байгаа. Тэгэхээр уралдаандаа яаж оролцох вэ гэхээр дээрх 2 пэйжийг дагна. За тэгээ 38 мэнш хийгээд яг энэ бичлэгээ паблик тохиргоотой шеэр хийгээрэй. Тэгээ дараагийн бичлэгээрээ уулзъя. Баяр таа.